Өөрөө цаашдаа ард түмэнд улс оронд ямар их хор хохирол учруулдаг гэдгийг л ухамсарлаж ажиллах хэрэгтэй. Энийг л одоо гол нь та нарт одоо захичин. За ялангуяа би бол энэ эмгтэй гişүүд бол итгэж байна. Яг тэр эмгтэйчүүд та очисон газара аль болохоор одоо шударга ажиллахыг эрмэлздэг. Ян зүрийн тэр одоо хуйлдаанд бол оролцохгүй байхыг бол эмгт. Ер нь энэ хуйлдаан бол эмгтэйчүүдийг тойрж гардаг штэ. Тийм учраас шинэ гэлтгүй очиод шууд энэ асуудлыг таслан зогсоох. Цаашаад энэ асуудал гарахгүй байх дээр онцгой анхаарч ажиллах хэрэгтэй. За нөгөөтэйгүр энэ хууль дээдлэх ёсыг төлөвшүүлэхэд бол та нар маш их зүйл хийх хэрэгтэй. За энэ үндсэн хуулийн цэцийн хараат тусвайг баталгаажуулахад олон ажил хийх хэрэгтэй. За үндсэн хуулийн цэцийн маргаан хянан шийдвэрлэх тэр процессын хуулийг одоо олон улсын төвшинд нийцүүлэн боловсруулах одоо хэрэгцээ шаардлага бол маш их байгаа. Энийг хийх хэрэгтэй. Үндсэн хуулийн шүүхийн эрх хэмжээг боловсронгуй болгож чиглэсэн олон асуудал байгаа тулгам энийг хийх хэрэгтэй. Ям учраас энэ дээр бол та нар сайн ажиллах хэрэгтэй. За үлзэс сайхан даргын хувьд бол бид бас 3 жил хамт ингээд ажиллалаа. Тэгэхээр үнэхээр би бол энэ хүнд бол сэтгэл хангалуун байгаа харамсалтай нь манай одоо их хурлаас явж байгаа жоохон сэтгэл гонсгор байна. Уг нь энэ ажилдаа улам одоо мэрэгшээд туршлагдсан бол зүйтэй байсан юм аа. Тэгээд үлзэл сайхан дарга бол олон чухал ийм одоо эрдэм шинжилгээний судалгааны ажлуудыг хийсэн. За ялангуяа энэ сүлийн асуудал бол үнэхээр одоо маш чухал асуудлыг бол одоо хийж оруулж ирж байна. Энэ хүний эрх гендерийн асуудлаар олон улсын төвшөнд энэ бид нар ер нь хаана байгаа юм бэ? Цаашид юу хийх юм бэ гэдгийг бол одоо энэ парламент гаргаж ирж байгаа нь маш сайн. Би нэг л зүйлийг хэлдэг штеп. Монголчлох гэж орох хэрэггүй. Ерөөсөө бид нар энэ олон улсын хим хэмжээнд нийцүүлэх л тийш ажиллах хэрэгтэй. Жишээлхэд тэр нэгдсэн үндийн байгууллагын нөгөө одоо шүүхийн шийдвэргүй баримтлагын асуудал дээр би одоо маш олон дуугархаар надыг өөдөөс юу гэж ам таглаж байна гэхээр үгүй энэ хүмүүс чинь буруу үнэлгээгээр үнэлсэн юм а гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр бид олон улсын энэ үнэлгээ механизмд л ойртуулах чиглэлээр ажиллах хэрэгтэй. Монголчлох биш. Тийм учраас энэ бол их чухал бүтээл болсон байна. Өөрөөр хэлбэл энэ улс орнуудын парламент хүний эрхийг одоо дээдлэхийн тулд ямар одоо чиг баримжаатай ажиллах ёстой юм бэ гэдгийг бол маш сайн гаргаж ирсэн байна. За ялангуяа энэ хоёр тохимол бол энэ олон улсын парламент энэ хүний эрхийн дээд комиссараас оруулж ирж байгаа энэ парламент ба хүний эрх гендерийн мэдрэмжтэй байдлын үнэлгээ гэдэг. Бид нар энэ гендер гэхээр л нэг хідэн эмэгтэй дарга болох гэдэг юм шиг ойлгоод байдаг байхгүй үгүй. Гендер гэдэг чинь эрэгтэй эмэгтэй бүх хүнд хамаатай. Монгол улсад өнөөдөр салбаруудад энэ гендерийн зохистой харьцаа алдагдсанаар л энэ хөгжил чинь бол зарим доголдод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ парламентийн ардчлал, төлөөллийн арчил гэдэг энэ зүйлд бол одоо үлзэс амжилттай гэж байна. За шатруулын ардноос өсөдөг шүү. За. Надад санал